хөлийг дэмжиж байна. Улсын хурлд янз бүрийн бүлэглэлүүдийн шахал дарамт их байдаг. Банкуудын лобби бүлэг, тамхины, архины, хамгийн бүлээн таван толгой ГОК аюутлахын бүлэглэлүүд үе үедээ дарамтлагдаж бид шаналдаг. Өнөөдөр хуурамч нефтийн энэ бүлэглэлийн дарамтанд өмнөх парламент орсон байна л гэсэн үг. Энэ удаагийн парламент бас нэг ард түмнээ төлөөлж хүмүүсийн эрх ашигын төлөө энэ хуулийг дэмжнэ гэж би туйлаас итгэж байгаа. Бас орж ирж байгаа явдал би талархаж байна. Тэгээд түрүүн бас салбарын одоо бас зовлон жаргалын мэддэг анан дозор гишүүн маш чухал зүйл хэллээ шүү дээ. Шударгаар импорт болж шатхуун шударгаар одоо тэр чанартай шатхууны импортлж оруулд ирдэг хүмүүсийн ч гэсэн эрх ашиг энэ дээр хохирж байгаа. Ер нь бол төрөөс стандартыг тавих, татварыг тавих гэсэн хоёр үндсэн зорилго байдаг. Энэ хоёулангийн тавихгүй байна гэвэл төр буруу хүмүүсийн карманд орсон байна л гэсэн үг. Тэгэхээр түрүүн тооцоо хэлж шүү дээ. Бүр салбарын одоо хүмүүс 60-аас 70 тэрбум төгрөгийн одоо төсөвт мөнгө орж ирэх. Ингэхлээр энэ хүү одоо хуурамч дайвар бүтээгдэхүүн нэртэй Монголын машиныг одоо Монголын эдийн засгийг бүр нарийн ярил хэврэг болгож байгаа, эвдэлж байгаа. Энэ хуулиас олон зүйл эхэлнэ. Ингээд энэ хуулийг бас гишүүд маань дэмжиж өгөөд бас энэ бүлэглэлүүдэд нэг зохилт өгд юм аа, иргэдийнхээ эрх ашигийг хамгаалд юм аа гэдэг нэг байр суурийг илэрхийлнэ гэж би уриалж байна, итгэж байна. За, асуулт шүү.